Холын холд суугаа охин нь өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа. Энэхэн амьдралыг амтлах боломжийг олгосон ичи буянтан ичи шүтээнд энэ ертөнцөд төрүүлж өдий зэрэгтэй өсгсөнд баярлалаа гэсэн хүндэтгэл сэтгэлийн цоцоо дэлгээс нэгэн зориулахаар ичи даваа сүрэнлүүн хүндэтгэн залгаж байгаа. Холын холд суугаа хүнийдээ ичидээ холын холоос хайр дүүрэн охиноос нь ичидээ баярлалаа. Өнөөдөр миний биш, таны минь баяр юм шүү, ичи минь гэж сэтгэлийн цацаад бэлэг минь лаасныг зориулан уламжлахаар ичи рүү залгаж байна. Байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Сайхан хаварчиж байна уу та? Сайн сайн байна уу? Сайн Даваасүрэн эгч мөн үү? Мөн байна. За, таньдаа юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрийн мэндийг хүргэе. Энэ л сайхан өдөр энхрийн сайхан охин нь тэврэн өдий зайтай хүн болгосон эрхэм сайхан жаргалан бялхаж өнөөдрийн энэ өлзийн өрөөлт өдөр өнгөт орчлонд ичи хэмээх эрхэм сайхан алдар суугаан жаргалтайгаар батжуулж эрхэм сайхан охиноо өлгийдөн авсан баяр өдрийн мэндийг таньдаа хүргэе. Тийм. Тэднийг тэгсэн тэглээ. За. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд минь сэтгэлийн цацал бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хаанаас хэнээс илгээж байгаа болов уу гэж бодож байна. Бараг л шууд мэдэж байна уу? Мэдэж байна. За, тэгэлгүй яах вэ? Өнөөдрийн сайхан өдөр охиных нь мэндэлсэн өдөр тохиож охин нь таньдаа сэтгэлийн цацал мэлааж мэндчилгээ явуулж байгаамаа. Аа, за, баярлалаа. Ямар Сайхан сэтгэлээрээ тэтгэх саруул ухаанаараа сургах нандин шүтээний эзэн нартад гэрэлтгөөч амьдрал ганцхан заяа хажид сайхан ичийдээ алтан дэлхийд хүмүүн биеийг олон мэндлүүлсэн таньдаа талархлаа ээжээ. 100 100 түндлэгдсэн 60 60-анд хайрлагдах наран мэт гэрэлтсэн сар мэт цацарсан орчлонд ганцхан заяах онцгой сайхан эмэгтэй ичигийн үргэлжийн мөнхөд шүтэн дээдэлж явдаг шүү ээжээ. Элсэн говийн ширхгийн тоогоор ичийдэн охин чинь дэндүү хайртай эвэлсэн сүхтэн залгисан болохоор ичи минь та бурхнаас ч илүү халуун хэвлийд тань амилсан юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм хайрын бүүгээр өсгсөн болохоор тань хаанаас ч байсан өрн ичийдээ л очино ээжээ. Өдий том болцоход байхад өхөөрдөж ирээд үнсдэг юм өөрийн эрхгүй сэтгэл нь ялхарч өөр дээр тань эрхлэмээр болдог шүү ээжээ. Хайртай ичигийн дэндүү их санаж байна. Өнөөдөр миний биш, таны минь баяр юм шүү. Өдий зайтай өсгөж хүмүүжүүлж хүн болгосонд баярлалаа. Гарыг нь ганзганд хөлийг минь төрөөнд хүргэсэнд баярлалаа. Намайгаан өсгөө зогсохгүй бас одоо үрсийг нь өсгөж байгаа танд дэндүү ихээр баярлалаа ээжээ. Таныгаа уурлуулж гомдоож байсан бол үрэн уучлж өршөөгөөрэй. Тандаа маш ихээр хайртай шүү гэж холын холоос таны үргэлжлэл охиноос чинь гэсэн хүндэтгэл иржээ. Баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай үргэлжлэл хайр дүүрэн охиндоо зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. За. За, хоёр хүүхэдтэй эр бүлийг заас зэрэгт хамгийн сайн сайхан бурхны өгсөн ерөө алс хол газар амьдарч байгаа хоёр хүүхэдтэй эр бүлийн заас зэрэгт хамгийн сайн сайхан бурхны өгсөн ерөө ажил төрсөн өөд байх болтугай. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ижи бурхандаа охиноос нэгэн сайхан дууг төрсөн өдрийн баярын бэлэг болгож энэ сайхан өдөр ижигийн намайг баярлуулсан өнөөдөр миний биш, таны минь баяр юм шүү ээжээ гээд нэгэн сайхан дуугаар бэлэг барьсан байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Үрээ үртээ нүсгдэг. Уузам холвоогийн дэлгэр сэтгэлд ижи бурхандаа дэндүү ихээр талархдаг шүү ээжээ. Хайртай ээж минь эрүүл саруул байж үр хүүхэд бидэн хайр халамжаа үргэлж түгээж урт удаан хамт яваарай ээжээ. Энэ хорвоо танаараа үрс бид нар нь бахархаж хүндэлж хайрлан энхрийлж явнаа. Ээжийдээ баярлалаа гэдэг үгийг ахин дахин хэлмээр байна ээжээ. Өнөөдөр таны минь баяр юм шүү. Миний ээж мөнгөн сарнайн дэлбэ. Миний ээж мөнх тэнгэрийн хатан эдбиг хайр ижи гэдэг нэр тань энэ орчлонгоос авсан хамгийн том алдар. Ижи гэж дуудах болгондоо баярладаг. Ижил хэдэн үрстэн урт удаан насалж урт удаан хайрын түгээ гэж уужим сайхан орчлонд та минь уртын дуу шиг дэлгэр жаргаарай ээжээ. Цул гэрэл төлсөн мөргөлдөн намайг даатгасан ижийдэн, зуун цэцгэн дундаас үнэрийг минь таньдаг ижийдэн, зунжин түүсэн аргалаасаа мөрийг минь олдог ижийдэн, зутрааж нургасан борооноор цаг чанадаг ижийдэн, зуун зуун цацал өргөе ээжээ. Уйлахад тусдаг нулимс нь гунигын аниртай ижийдэн, уярахад инээдэг инээд нь тайтгарын аястай ижийдэн, өрстөн завинсан бодол нь үсэнд нь шингэсэн ижийдэн, үргэлж мөнхийн хайр нь зүрхэнд нь оршдог ээжидэн, мянга мянган цацал өргөмөө. Намайг анхан төрүүлсэн өвдөлт нь намдаагүй ижийдэн, нас аар минь зэмлэж чадаагүй сэтгэлэн зөөлөн ижийдэн, хайнга томоогүй дүрийг минь бурханд захисан ижийдэн, хамгийн сайхан бүхнээ надад өвлүүлсэн ижийдэн, түм түмэн цацал өргөе. Төв түмэн одод энэ дараа ижий минь түм бомон жаргалаар дүүрэн жаргаж яваарай. Дүүрэн сайхан сэтгэлээр өрс бидэнтэйгэн хамтдаа урт удаан жаргаарай. Хайртай та ижийдэн Өрчин. За, тэгээд аз жаргал ивээл ерөөл энэ ертөнцийн хамаг сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл үе удам хайртай бүхэнд хүсье. Та минь дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Сайн сайхнаар дүүрэн байгаарай. Баяртай. Баяртай. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн барьсан охинд нь орчлон хорвоод ирсэн онцгой сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Төгс төгөлдөр дүүрэн бүхнээр дандаа тэгш дүүрэн жаргаж, дандаа харцандан гэрэл цацруулан инээмсэглэн бишээж яваарай. Эрхэм сайхан бусдад хайр түгээхийн гайхамшиг болсон хайртай охинд нь ханзан орчлонгийн хамаг л дүүрэн бүхнийг амьдрал гэр бүлд нь алтан дэлхийн аз жаргал бүхнийг ерөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай.